Би асуулт төрөний асуулт байсан гади хатан татрыг бас хойш нь хугацааг нь сунгах юм уу гэсэн асуулт байсан юм аа. Тэгээ энийг бол сая Хөрлөлтөр дараг хэлчих шүү бол доо. Ер нь бол засгийн газар оруулаад ирэх бол боломж болсон. Ер нь бол хойшлуулсан зүйлтэй шүү. Бид хөдөө аж ахуйгаа ерөөхдөө дэмжээлээ. За тэгэл хөнгөлөөлэн гэж яриад байгаа. Энэ хөнгөлт маань бол үндсэндээ үрдөнгөө хэдийгээр өгж байгаа авч яг үндс нь салбараа бол хөл дээр нь босгож чадахгүй байгаа шүү. Шулуухан хэлэхэд Монгол улсын хөдөө аж ахуй бол энэ хөгжингөө ормоо хөдөө аж ахуйтай харьцуулахад хүн нэгдлэр аж ахуй байж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр хөл дээр нь босон босд нь энэ дэмжлэг бол зайлшгүй байх хэрэгтэй. Хөл дээр боссон аж ахуйг бол бид нар янз бүрийн лоббинд ороод ч юм уу ингээд нэг янз бүрийн хөнгөлгээд авах бол шаардлагагүй. Цаадуул чинь өөрөөсөө бол ингээд бизнес ихе шумаар үйл ажиллагаа хийгээд аваад ингээд явчих. А хөл дээрээ босож чадахгүй байгаа энэ хөдөө аж ахуй мэтлэн энэ салбарууд дээр бид нар зайлшгүй дэмжлэг үзүүлэх ёстой. Дэмжлэг буюу төрийн бодлого, за ноу хав, техник, технологи бүхэл одоо гал болон одоо бусад татварын дэмжлэгүүдийг мэтлэн ийм дэмжлэгүүдийг үзүүлжээж бид нар хөл дээр нь босгох ёстой юм аа. Хөдөө аж ахуйн салбар бол олон улсын хэмжээнд ер нь хөгжингөө орнуудын хүрээнд хүртэл одоо энэ ажиллах хүчнээс авахуулаад тодорхой хэмжээний дэмжлэгтэй явж идэг ийм салбар шүү дээ. Өнөөдөр бид нар ковидын хүнд нөхцөл дээр л одоо хөдөө аж ахуй дээр гол анхаарлаа хандуулад онцлоо илэргээд байгаа болохоос энэ чинь ер нь бол онцлогоо яваад байгаа салбар. Тийм болохоор энэ дэмжлэг энэ өнөөдрийг орж иж байгаа галийн болон татрын энэ дэмжлэгийн энэ хоёр хууль дээр бол бид хоёуланд нь дэмжиж байгаа. Хөдөө аж ахуй сайдд нэг зүйлийг бас яг энэ дээр хэлэхэд бол тэр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих ерөнхийд нь том бодлогоор орж ирсэн ажлын хэсэг байгуулсан тэрний ажлын хэсгийн хэсгийнэд жоохон төлөвлөж яваад хаа шигэж хэлж байна. Төрүүн тэр даваа сүрэн гишүүн хэлсэн шүү дээ. Үнэхээр хөдөө аж ахуйн салбар дээр тодорхой хэмжээний бодит ажлуудыг та нар оруулж ирээч. Тэр ажлын хэсэг дээр гарах самлууд ямар уу замар салбаруудыг яаж дэмжүүл өнөөдөр бид нарт үр дүнгээ өгөх юм бэ? Хэдийн хэмжээний санхүүжилт хэрэгтэй, ямар бодлого хэрэгтэй, улсын хурлаар юу чадан байн батард нэг шүү 1 минут намайг төгөө. Төрөний даваа сүрэн гишүүний хэлсэнтэй бол би бүр санал нэг байна. Бодис саналуудаа оруулж ирээч. Саяны миний хэлсэн ажлын хэсэг ажиллаж байгаа танаа яамаа дээр. Энэ ажлын хэсгээс чинь тодорхой зүйлүүд гараад ирнэ. Ямар салбар дээр тэр хөдөө аж ахуй, мал аж ахуй бүх салбарууд дээр ямар дэмжлэгүүд үзүүлэх хэрэгтэй юм бэ? Тодорхой. За тэгээ улсын хурлаар ямар одоо хуулиудыг оруулж одоо ямар хугацаанд энэ тодорхой хэмжээний дэмжлэгүүдийг үзүүлээд бид нар хөдөө аж ахуйгаа өөрөөр хэлбэл хүмсний энэ том хангамж, хөнгөн үйлдвэрийг хангамжийг бид нар дээш нь татах боломж олцоог байх юм бэ гэдэг юм том бодлого бол оруулж ирэх гэдэг хэлийа. За баярлалаа. За улсын хурлын гишүүн болдын чавхлаа асуулт асуулна.